Манай одоо 186 дугаар тусгай цэцэрлэг маань одоо Сүхбаатар дүүргийн 11 дугаар хороонд одоо 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээ манай цэцэрлэгт бол одоо хөгжлийн бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй, сонсголын бэрхшээлтэй, аутизмтай, даунтай, давхар бэрхшээлтэй, тархины одоо саажилттай гэсэн хүүхдүүд одоо суралцдаг. Эдгээр хүүхдүүд маань одоо нийгэмд гараад эргэтгш сурж боловсрох мөн одоо ажиллаж хөдөлмөрлөхөд сургуулийн өмнөх боловсролыг одоо олгоход багш ажилчид маань хичээн ажиллаж байна. Ингээд одоо та бүхний For Life хамт олонны одоо моджуулахын аянд одоо бид нар хамрагдах болсондоо маш их баяртай байна. Ингээд та бүхэндээ багш ажилчдынхаа өмнөөс мөн одоо хүүхдүүдийнхаа өмнөөс одоо ажлын өндөр амжилтыг хүсэж та бүгдийн минь тарьсан одоо зөвлөг модыг бид нар одоо цаашид үргэлжлүүлэн арчилж одоо явна гэдгээ хэлж байна. Ингээд та бүхэндээ та бүхнийхээ одоо ажил үйлстэй өндөрөөс өндөр амжилт хүсэж цаашд одоо улам одоо энэ олон хүүхдийг баярлуулж тэмээ цэвэр агаар бэлэглэж байгаарай гэдэгт одоо баяртайгаар хэлэх байна. Ингээд та бүхэндээ ажилд амжилт хүсье. Намайг Содирдэн гэдэг би 5 настай. Би 186 дугаар цэцэрлэгийн цохон бүлэгт явдаг. Бид гадаад тоглохдоо зүлэг ногоотой, цэвэр агаартай, гой гадаад тоглохыг хүсдэг. Гой мод тарьж ахыг тусдаа баярлалаа. Та манай цэцэрлэгт дүүргэж ирж байгаарай. Баярлалаа. Та бүхэндээ зориулаад үлгэрийн бүжин гэдэг дуугаа дуусч өгье. Сайн байцгаана уу? Нийслэлийн Сүхбаатар дүүргийн 186 дугаар цэцэрлэг нь сонсгол хэл яриа харааны бэрхшээлтэй бага насны хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол олгох, тэдэнд эрүүл ахуйн зөв дадал хэвшлийг олгох, бие эрхтнийг нь нөхөн сэргээх засан сайжруулах, хөгжүүлэхэд чиглэн үйл ажиллагаагаа явуулдаг юм. Нийслэлийн хэмжээний цөөхөн тусгай цэцэрлэгүүдээс гаднах тогтчлолт, ногоон байгууламж, цэцэрлэгжүүлэлт таарахын тулд хүүхдүүдийн сурч боловсроход ээлтэй орчин бүрдүүлэхэд зүлэг мод ногоон байгууламжинд маань туслан дэмжин ажиллана. Монголын For Life-чид маань улирал бүр сайн үйлсийн аяныг өрнүүлж, олон сайхан нүдэ олсон үйлсийг уламжлал болгон хийж ирсэн юм. Тийм ээ, өгөх нь авахаасаа илүү ерөөлтэй. Эдгээр бяцхан үрс маань хөгжлийн бэрхшээлтэй төрсөн боловч эрүүл саруул орчинд өсөн торних эрхтэй билээ. Та бүхний тарьсан мод цэцэглэн өөд ургадаг шигэ ажил алба юу сансан 9 хүсэлтэй нь биелэх эрүүл тавь. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.